Монгол улсад усны менежмент алдагдсан учир нь усны бодлогыг зангиддаг бие даасан газар байхгүй. Тиймээс усны агентлаг байгуулах ёстой гэсэн саналыг энэ салбарын эрдэмтэн судлаачид илэрхийлж ирсэн юм а. Тэгвэл дээрх асуудлыг шийдвэрлэхэд чиглэсэн усны тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал өнөөдөр хийлээ. Олон улс усны хэрэглээнийхээ 20% газрын доор 80% гадаргын уснаас хангахад бодлого чиглүүлж байна. Гэтэл манай улсад эсрэгээр усны хэрэглээнийхээ 20% гадаргын ус 80% газрын доорх усаар хангаж байна. Сүүлийн жилүүдэд газрын доорх усны түвшин буурч байгааг судлаачид хэлдэг. За Улаанбаатар хотын гэр хорооллыг орон сууцч болно гэж ярьж байгаа ч одоо байгаа усны нөөц нь хүрлцэхгүйгээд анхаарах асуудал байгааг гишүүд хөндөж байсан юм а. Улаанбаатар хотын хүн ам, үйлдвэр ажихуйн газрууд өнөөдрийн байдлаар хурдан өсөх юм бол 2028-аас 30 оны хооронд одоо өнөөдрийн тогтоосон нөөц эрэлт хэрэгцээ хоёр бол тэнцэхэр байна. А түүнээс цааш яах вэ гэдэг одоо олон шийдэл байгаа. Нэгдүгээр төр 1000-ны сорилын сангийн компакт гэрээний хүрээнд одоо газрын доорх усны нөөцийг ашиглаж нэгдүгээр 50 жилийн хугацаанд усны нөөцийг нэмэгдүүлэх нэг боломж байна гэж үзэж байгаа. 20-р зуун бол хар алтны төлөөх зуун байсан. 21-р зуун бол цинхэр алтны төлөөх зуун. Өнөөдөр усыг хамгаалах ус чандмын эрдэнэ гэж үзэж одоо энийг үнэхээр хамгаалах чиглэлээр үнэхээр төрийн одоо маш чухал олон бодлогууд шийдвэрүүд гарах юм шаардлагатай гэж үзэж байгаа. За нөгөө талаас энэ дэлхийн ур амьсгалын өөрчлөлт маш хүчтэй явагдаж байгаа энэ цаг үед бид бол усны менежментийг сайжруулж ур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тодорхой арга хэмжээнүүдийг авах зайлшгүй шаардлагатай. Энд нэг яам байдаг. Доороо хөлгөө. Тэгээ өнөөдөр усныхны агентлаг нь одоо байгуулах гэж байгаа юм. За цаашдаа энэ тэр ой модны холбогдлоо тэр агентлагуудаа одоо байгуулах зүйтэй гэсэн ийм саналыг л би одоо олон дахин хэлээд байгаа. Усны их ойн санг хамгаалахын тулд шинжлэх ухааны байгууллагуудтай хамтран ажиллах хэрэгтэйг зарим гишүүн хөндөж байна. Улаанбаатар гэлтгүй хөдөө орон нутаг тэр дундаа уул уурхай эрхэлдэг аймаг сумдын гүний усыг хамгаалах чиглэлд анхаарах хэрэгтэйг илэрхийлсэн юм. Хөдөө орон нутагт аймагт сумдад бүтцийн хувьд ямар бүтц байх боломж байгаа талаар та бүхэн маань ажлын хэсэг дээр ярьсан уу? Хөдөө сумдад бол энэ одоо асуудлыг хариуцсан мэрэгчлэлтэн бол ховорхон. Аймгийн хэмжээнд энэ бодлогыг барьж яадаг усны бодлогыг хэрэгжүүлж байдаг хяналт тавьж байдаг ийм байгууллага бол бас нэг дахин үзе эргэж харах энэ хуулийг эргэж харах бол зайлшгүй шаардлага байгаа маа. Тийм болохоор энэ удаадаа бид бол агентлагийг бол байгуулад өгчээ. Эргэж энэ хуулинд бол харах зүйл бас байгаа маа гэж хэлээд байгаа. Манай улсад усны асуудал хариуцсан агентлаг байсан ч 2012 онд тухайн үеийн засгийн газар татан болгожээ. Цаашид бие даасан агентлаг байгуулж усны нөөцөд учруулсан хохирлыг тооцдог болох нь зүйтэй гэж гишүүд үзэж байна. Усны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэнэ.